сүлээ нэлийн одоо гардаг чаас одоо нэг бол одоо за энэтэй холбогдуулаад одоо эмгтээчүүдийн эрхийн асуудал хөгжлийн асуудалтай холбоотойгоор энэ нэгдсэн үндэсний байгууллагын одоо энэ тусгай чуулган бол уралдаж байгаа. За энэ чуулганаар эмгтээчүүдийн эрхийн асуудал төр дотроо одоо охид бүсгүйчүүдийн эсрэг одоо хүчирхийллийг таслан зогсоох цэвлэх энэ асуудал руу нэг л гол анхаарлаа хандуулсан юм чуулган болж өнгөрлөө. За хол чуулган дээр бас нэг ярьдсан асуудал юу гэхээр энэ эмгтээчүүд охид бүсгүйчүүдийн эсрэг явуулж байгаа хүчирхийллийн одоо гэмтрийн одоо үйлдэл бол зөвхөн нэг улс орноор хязгаарлагдсан байсан. Дэлхийн нийт одоо энэ олон улс орн хамарсан бүс нутгийн одоо дамсан хэлбэрт шилжиж олон улсын шинж чанартай болж байгаа толботоор одоо бол улсын анхаарлын төвдийн асуудлыг одоо хандуулах. Дээр нь ялангуяа нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнуудын одоо хувьд бол энэ асуудал дээр одоо хамтарч одоо ажиллах. Энэ одоо хил дамсан одоо хөтөл бүсгүйчүүдийн худалдах, наймаалах одоо янз бүрийн одоо хар тамхи болон элгийн замын одоо хүчирхийлэлд одоо өртүүлэхийн асуудлыг бол аль болохоор яавал таслан зогсоох вэ? Энэ дээр олон улсын хамтын ажиллагаа яаж одоо чиглүүлэх үү гэдэг чиглэлээр энэ гол чуулганы гол бодлого чиглэл бол хандажсэн. Тэгээд тэнд үгэлсэн олон улс орны одоо төлөвлөл сайд дарганаар бол бүгд энд дээр санал нэгтэй одоо үгэлж байсаар илэрхийлжсэн. Манай улсын хувьд ямар байшинаас энэ чуулганд оролцсон байна? Манай улсын хувьд бол ямар ч байсан нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орны хувьд тэгээ одоо бас энэ эмгтээчүүдийн байгууллагын одоо ажиглагч орны хувьд бас энэ одоо байгууллагын үйл ажиллагаанд оролцох мөн одоо энэ эмгтээчүүдийн эрхийн асуудал энэ огт төсгөөчүүдийн одоо эсрэг үйлдвэрлэж байгаа хүчирхийллийн гэмтэргийг одоо тасан зогсоох тал дээр одоо Монгол Улсын засгийн газар өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн ийм одоо асуудлыг тавьж оролцсон. За гол юм юу гэхээр ялангуяа одоо энэ одоо чуулганы дундуур би бас нүбийн одоо эмгтээчдийн олон дараа очилтоо дуулдсан. За хуучин чиглэлээр гэлэж байсан юм хэрэгтэй. Тэгээд одоо бидний бас энэ одоо чуулганд одоо ирж оролцож үгээсэн нь их гүн талхархал илэрхийлж ер нь цаашдаа бол бас Монголын эмгтээчүүдийн одоо асуудлаар Монгол Улсын засгийн газарт хамтарч ажиллах байр суурь бол илэрхийлжсэн. Тэгээд бидний хувьд бол өнөөдөр Монгол Улсын үүсгэсэн сүүлийн 3 жилийн судалгаагаар бол эмгтээчүүд охид бүсгүйчүүдийн эсрэг одоо өдөөлж байгаа нь одоо хүчирхийллийн шинжтэй гэмтрийн тоо одоо гаралт хувь хэмжээ бол буухгүй байгаа юм байна. Тэгэхээр энэ асуудал бол зөвхөн одоо манай Монгол Улсын асуудал биш юм. Энэ бол одоо олон улсын хэмжээнд одоо эргэж байгаа асуудал. Сүүлийн үед одоо Монгол эмгтээчүүд хилэн жандад янз бүрийн одоо байдлаар дуурам эхлэгдэх замаар хөдөлгөдөг. Хар тамхи болон бус төрлийн гэмтэгт одоо оролцоо нэлээд нэмэгдсэн. Хилийн чандад одоо эмгтээчүүд одоо янз бүрийн одоо юу гэдэг нь бүлэглэхүүдийн тийм нэ одоо тэр явуулаг үйлдэлээр очиж одоо биеэ өгчээр үйлүүлэх, бусдын одоо дарамтанд орох гэдэг ийм одоо төрлийн гэмтэрэг улс хөлөөд манад бол нэлээд газар авах хандлагатай байгаа. Энэ одоо байдлаас олон улсын төвшөнд яаж хамтарч ажиллах вэ? Монгол Улсын засгийн газар одоо ямар байр суурьтай байх вэ гэдэг гол бодлогыг тодорхойлох зорилго руу энэ чуулган бол оролцсон. Тэгэхээр охид эмгтээчүүдийн эсрэг гарч байгаа хүчирхийлэл нь тухайн улсын дотоод асуудлаас илүүтэй хил дамсан юм шинжээр агуулж байна гэж өөр нь олон улсын төвшөнд бүгд баг дуу нэгтэй үл зөвшөөрчлөл шүү дээ. Тэгэхээр энэ нөхцөлд бид үүдгийн олон улстай хамтарч ажиллах зайлшгүй шаардлага тулгарч байгаа. Олон улстай бид бас үйл ажиллагааг уйлдуулах хэрэгтэй болж байна л да. Тэгэхээр дотооддоо бид нар бэлтгэлийг яаж хангах хэрэгтэй? Ер нь зөвөр одоо Монгол Улсын хувьд бол жишээ нь даяаршлын нөхцөлд бол энэ хил одоо гайл нээлттэй тийм ээ. Манай иргэд бол одоо хилийн жанд чөлөөтэй зорчиж байгаа. Нэг талтай сайн зүйл болно ш. Нөгөө талтай нэг дагсан одоо гэмтрийн шинжтэй бүлдлүүд нэлээ одоо бас бий болох юм хандлага бол ажиллаж байгаа. Энэ дээр энд одоо гол юм юу гэхээр ялангуяа одоо энэ хөдөлгөгцсөн мэдлэг сул тэгээ одоо юу гэдэг нь бие одоо өөрийгөө хамгаалах чадвар сул тэр одоо охид бүсгүйчүүдийг одоо ямар нэгэн аргаар дуун эхлэх залих замаар хилийн жандад гаргах тэнд нь одоо худалдаа хүчирхийлэх ийм одоо үйл хэрэг бол одоо жишээ сүүлийн үед бол нэлээд газар авч байгаа. Тэгээд эмтээ бол одоо Монгол Улс дангаараа эмтээ тэмцээд бол үр дүнд хүрэхгүй байна.
Тэгэхээр олон улсын түвшинд ялангуяа нүүгийн гишүүн орнуудын одоо хамт ажиллагааны үр дүнд энэ одоо тухайд бас үйлдэлийг яаж хурдан таслан зогсоох вэ? Гарч байгаа үр одоо ухшигыг одоо яаж хурдан арилгах вэ гэдэг энэ асуудалтай бол нэлээд ярилцсан. Тэгээд хамгийн гол юм гемтрийн гаралтыг илрүүлэх, гемтрийн одоо орохролыг арилгах тал дээр бас нэлээд ярьсан. Ялангуяа одоо тэр гемт хэтрээдэг шийтгэх цэвэрлүүлэхээс гадна тэр одоо гемтрийн золиос болж байгаа эмгтээчүүд хүмүүдийн тэр одоо хорохролыг яаж арилгах уу тийм ээ. Тэр одоо эмчилгээс сэтгэлзүү одоо бүх талаас тэр одоо эмгтээчүүд яавал богино хугацаанд үр дүнтэй тусалцаа дэмжлэг үзүүлэх үү гэдэг тал дээр бас нэлээд ярилцсан. Тэгээд энэ цаашдаа бол энэ тал дээр бас олон улсын түвшинд бол хамтарч ажиллах цаашгүй шаардлагууд бол байна гэдэгт санал болсон. Тэр энэ чуулганд оролцож та хэлсэн үгэнд бас дурдсан байлаа. Тухайлх бол өнгөрсөн жилүүдэд гэр бүлийн хүчирхийлэлт дэмжих тухай хуультай болсон. Захин хөдөлгөх эсрэг одоо хуультай болсон. Гендер эрхтгэгч байдлыг хангах тухай хуультай болсон. Ингээд хууль эрх зүйн талаасаа бол ингээд тодорхой алхмууд хийгдсэн. Гэхдээ Монголд бол одоо үүнтэй охид эмгтээчүүдийн эсрэг хүчирхийллийн гэмтрийг буурахгүй байна. Үүний шалтгаан нь ер нь юу гэж харж байна? Яг хэв тэгээд нийгмийн эдийн засгийн шалтгаан бол байна л да. Тэгээ энд одоо чинь хүн амын хөгжлийн бодлого зөв тодорхойлохгүй бол бид цаашдаа энэ төрлийн гэмтрийн гаралт бол буурахгүй байна гэдэгт бол санал нэг байгаа. Ялангуяа одоо энэ гэр бүлийн ёс суртахуун одоо тэгээд иргэдийн энэ одоо эрхцүүн одоо тийм мэддэг чадвар ойлголт эднэр дээр бас нэлээд ажиллах энэ зайлшгүй шаардлагууд байж байна. Ер нь бид нөө иргэдэд ирээдүйн иргэдэд хүүхэд байх цагаас нь зөв хүмүүжүүлэх ёс суртахууны зөв одоо төлөвшлийг олгох гэдэг ингээд тэгээд ямар орчинд хүмүүжсэн байна тэр одоо хүмүүс манай тийм л цан аяртай хүн нийгэм төлөвшч гарддаг. Тэгээд эргээд нийгэмд тэр төрлийн хөдөлгөөн төрийг үлддэг тийм ээ. Тэр өнөөдөр гэр бүлийн докторгүй орчинд болсон аав ээж нь одоо архаг эрхчин ч юм уу эсвэл одоо өөр төрлийн ямар нэгэн донтсон гаж зуршилтай ийм айл өрхөөс гарч байгаа төлөвшч гарч байгаа эргээд бол дандаа энэ гэмтрийн гол одоо үлдэгч нар байгаа судалгаа оруулалт гэж харагдаж байгаа тийм ээ. Тэгэхээр өнөөдөр бид нар зөвхөн одоо улс орны хөгжлийг эдийн засгийн хөгжил бүтээн байгуулалтаар харах биш. Хүн амынхаа хөгжлийн төвшин одоо зөв харж төрөлхүүчээсэн төрийн бодлогыг явуулах нь бол төвлийн чухал юм байна гэдгийг л харж байгаа. А энийг хэрэгдээ хэрэгжүүлж чадах юм бол одоо энэ гэмтрийн гаралтыг бууруулах тэр аливаа өвчин ч гэсэн өөрөө нэг суур үндэс шалтгаан байдаг шүү дээ. Тэр суур шалтгааны зөв тодорхойлох, хоншлох а тэгээд тэрэн таарсан зөв одоо үйл ажиллагаа явуулах нь бол өөрөө энэ гэмтрийн гаралтыг бууруулах үндсэн бол одоо асуудал энд л байна шаарч байгаа. Нэгэс нь бол бид одоо оншоо бол тодруулчихсан тийм нэ гэр бүлийн одоо хөгжлийг дэмжих замаар ямар нэгэн хүчирхийллийг таслан зогсооно гэсэн юм одоо товчхон одоо байдлаар бас юм бодлого тодорхойлж болох уу? Ер нь хүн амынхаа хөгжлийн бодлогыг гэр бүл дээр суурилсан. Хүн амын хөгжлийн бодлогыг бид зөв тодорхойлж чадаад хүн амлуугаа чиглэсэн одоо тэр төрлийн бодлого бас одоо төрийн бас байгууллагатай хамтарч одоо зөв бодлого явуулж чадах юм бол бид нар зөөр мэдээ 100% аврын цэцгүүд таслан зогсоох нь үеийн зөв хэрэгтэй. Гэмтрийн гаралтыг бол одоо дөрвтөй бууруулах хэмжээнд одоо ихний шатны дарга хэмжээ авах боломжтой бүрдүүлж чадна л гэж ингэж харж байгаа. Ер нь дээр өнөөдөр одоо бид нар хүүхдийн одоо сурах орчин зөвхөн сургууль цэцэрлэг гэж хараад байгаа шүү дээ. Гэтэл яг тэр хүүхдийн одоо шин сургуульд хараад тэр хүүхд хааш явж байна. Тэ мэ ямар орчинд тэр хүүхд чөлөөцөө өнгөрөөж байна. Яаж одоо хичлийн бас бусад одоо хөгжлийн тэмдэг боломжуудыг яаж тэр хүүхд бий болгож байна гэдэг дээр юу ч анхаарахгүй л байгаа байхгүй. Зөвөр одоо сая өнгөрсөн хугацаанд ирсэн нэг 10 салтай мэдээ судалгаа гадархад хүүхэд залуучуудын нэр дээр бий болсон өмч хөрөнгө барилга байшин тийм ээ. Одоо 180 орчим юм барилга объект бас өнөөдөр яг бодит байдал дээр 40-д нь л одоо нэг алдаг өн үйл ажиллагаа явуулж байгаа. Одоо 140-д майл эрт өөр зорилттай ч юм уу эсвэл өөр ихтгэдэй зөв шилжилжээ устдаж өгөө болсон. Ийм одоо тооронд гарсан л та. Тэгээ энэ бол үнэхээр том харамсалтай тоор. Тэг энэ дээр мал усны засгийн газар анхааралтай шинжилгээ хийсэн газраас засгийн газрын ажиллах газрын дараа сайхан мэдээ дараа гарт болгоод бас одоо баж дэсгүүд гарсан. Удахгүй энэ дүн мэдээ гарах байх. А тэг ер нь зөвөр хүүхэд төвшлийн төвүүд, гэр бүл төвшлийн төвүүд тийм ээ. Тэг өгшлийн хөшөлт хүүхэд хэрэгдээ одоо өгшлийн төвүүдийг бид нар одоо аймаг дүүрэг болгонд одоо дахин шинээр байгуулах. Тэгээд тэр хүнлэг үчиг сөвжлийн бодлогыг бид нар зөв тодорхойлохгүй бол бан ганц төмөр зам юм уу, дан ганц хар зам, тэгэл өгөөд юм барилга байшин
бүтээн байгуулалт яринд бол улс орон маань бол зөвөгчгүй байна гэдэг л энэ бүх одоо гарч байгаа энэ үр дүн бол харуулж байна л та. Тэгэхээр ойрын хугацаанд хүн амын хөгжлийг дэмжих чиглэлээр бас тодорхой ажлууд хийгдэх байх гэж найдаж байна. Ягаад гэвэл засгийн газрын бүтцэд хүн амын хөгжлийг одоо хариуцсан юм яам мөртөл байгаа шүү дээ. Тэгэхээр яг ганц яам байгууллаа гэдэг одоо асуудлыг өргөс авсан юм шиг шийдэхгүй л ах л да. Олон яамд хамтарч байгаа ажлын олон үйлдэл болгоо сайжруулж байгаа бас хамгийн хөгжлийг дэмжих байх гэж бодчих. Ер нь яг энэ чиглэлд одоо ер нь ямар төлөвлөгөө барьж та ажиллахаар одоо цэгж байгаа. Манай хуваамын хөгжлийн хамгааллын яамны одоо үндсэн гол зорилт тавьж ажиллаж байгаа ихний алхам бол нөхөөмийн хөгжлийн цогцолтын одоо баримтчгийг яаралтай босруулж улсын их хурлын дөрвөн барьж энэ одоо хөгжлийн цогцолтын баримтчгийг босруулж батлуулъя гэсэн том зорилт тавьж байгаа. Энэ зорилтынхаа хүрээнд өөрийнхөө яамны одоо гурван үндсэн том агентлагын салбарын одоо чуулгануудыг хийж зорилтоо тодорхойлсон. Мөн одоо сая одоо энэ 2013 он гараад бид нар хуамын одоо бүлгүүдэд 5 бүлэг тувааж авч үзэж байгаа. Ахмад, эмэгтэйчүүд, залуучууд төвүүд дээр нь хөгжлийн хэмжээлт яригд гэсэн үндсэн 5 бүлэг тувааж авч үзэж байна. Тэгээд энэ хуамын бүлгүүдийн үндэсний чуулгануудыг бид нар зохион байгуулж байна. Тэгээд 2 сард сая бид нар одоо ахмадын үндэсний чуулганы хэлээ. Сая 2027-28 бид нар эмэгтэйчүүдийн үндэсний чуулганы хэмжээлтээ зохион байгуулах орхон аймагт. Одоо нэг 3 сарын сүүл гүн сар ихээр бид нар хөгжлийн хөшөөлтэй гэдэг нь одоо үндэсний чуулганы Улаанбаатар хотод зохион байгуулах гэж байна. Тэгэхээр энэ үндэсний чуулганы зөвлөгөөнүүдэд зохион байгуулах одоо гол одоо учир нь юу байгаа гэхээр энэ хуамын хөгжлийн цогцлуулгын баримтчид тэр тухайн бүлгийн юм толгомдож байгаа ямар асуудлуудыг тусгах вэ? Тэр одоо хөгжлийн гарцыг юм уу харж байгаа юм тийм үү? Тэгээд энэ чиглэлээр одоо бид нар төрийн бодлогыг тодорхойлох вэ гэдэг тэр чиглэл зөвлөмж одоо тэр баримтчин гол одоо тийм үзэснээр гаргахын тулд одоо өргөн олон нийтийн одоо оролцоог хангасан юм үндэсний хэмжээний томхон хэлэлцүүлэг зөвлөгөөнүүдийг зохион байгуулж байгаа. Тэгэхээр манай малс иргэлчийн одоо хэлсэг байгаа шүү дээ. Иргэний өргөн оролцоотой төрийн бодлогыг бол явуулах ёстой гэж байна. Тэгэхээр бид бол өнөөдөр зөвхөн хэдэн хүний хүрээнтэйг өрөөнд суугаад одоо хуваамын хөгжлийн зохицуулалт гэдэг нэг юм цаас ирээж байгаа гэж болно л дээ. Гэхдээ бид нар тийм зорилго тавиагүй бидний гол зорилго юу гэхээр энэ хуваамын хөгжлийн зохицуулалтын баримтчгийн төслийг одоо үндэсний хэмжээнд хуваамынхаа өргөн оролцоотойгоор тэр хуваамын бүлэг бүрийн оролцоотойгоор тэр одоо бодлогыг тодорхойлёо. Тэгээд баримтчийнхэн одоо тэр төслийг бол нэлээ одоо өндөр түвшинд бэлдэж энэ улсын хурлд оруулах гэсэн зорилго тавьж ажиллаж байгаа. Тэгээд энэ зорилго маань бол одоо үндсэндээ ямар ч байсан 6 сар гэхэд үндэсний хэлэлцүүлгүүд дуусаад тэгээд энэ хуамын одоо өрөндчийн ус болох ажлын хэсгийн үндсэн ажил эхэлнэ. Одоо намар одоо 10 сард улсын хурлын намрын чуулганы одоо нээлттэй бид нар бол энэ хуамын хөгжлийн цогцлуулгын баримтчгийг бол төслийг бол өргөн барьхаар ингэ төлөвлөж ажиллаж байгаа. Энэ бол маш том ажил. Үндэсний хэмжээний томоохон одоо баримтчгийг босруулах одоо бас нэг төр болгон хийгдэт байдгүй том ажлын нэг л дээ. Ажлын хэсгийн бүрэлдэхүүн ер нь одоо тодорхой болчихсон байгаа. Ажлын хэсэг бол ер нь салбар тумын оролцоотойгоор бол зохион байгуулагдсан. Ер нь хуваамын хөгжлийн бодлогын асуудал бол ганц манай юм асуудал шүү. Тэгэхээр өөрө төрөлжсэн ер нь энэ бол салбар тумын бодлогын асуудал Монгол төрийн одоо гол стратегийн гол бодлогын нэг байх хэрэгтэй. Тэгээд тэр утгаараа өнөөдөр энэ хуваамын хөгжлийн зохицуулалтын одоо баримтчгийг босруулахтаа бол өргөн олон түвшний оролцоотой тийм ээ. Бос үндэсний хэмжээний юм томоохон баримтчгийг болгож гаргаж ир тавихгүй бол бид өнөөдөр зөвөр үед улс орныхоо хөгжлийг зөвөл одоо нэг зам тавих, барилга барих гэдэг нь хараад байгаа нөр өөр хөгжлийн хөрөсгөл хараад байна. Тэгэхээр эдгээрийн хөгжлийг хуваамын хөгжлөлтөд яаж ойлтуулах юм? А бүтээн байгуулалтаа бас хуваамын хөгжлөлтөд яаж чиглүүлэх юм? Өнөөдөр зөвөр одоо бүтээн эдгээрийнхээ одоо отоодын нэг бүтээгдэхүүн хэдэн хувь яг тэр хуваамын хөгжлөлтөд чиглүүлсэн хөрөнгө оруулалт зарцуулах юм тийм ээ. А бүтээн байгуулалтын ямар одоо чиглэлийг нь хуваамын хөгжлөлтөд одоо чиглүүлэх юм бэ гэдэг бол төрийн бодлогын төвшин тодорхойлох ашгүй шаардлага байгаа. Одоо үйл жишээ нь одоо хүүхд төвчлийн төв, гэр бүлийн төвч гэдэг юм хөгжөлтэй холбоотой хүн амынхаа хөгжөлтэй холбоотой бүтээн байгуулалтын асуудлыг одоо зарим албатхи яам газрууд тавихаар нэг л төмөл тоосон тийм ээ. Одоо юу гэдэг нь тэр анхаарал ёс одоо холуурч гэдэг юм үлдэх гэсэн ийм хандлага бол нэг төгөөмөл харагдаад байгаа юм л та. Тэгм учраас бид өнөөдөр хэрэв улс орны хөгжлийг тэгш одоо харьяа гэж бодож байгаа бол бид хуваамынхаа хөгжлийн бодлогыг бол энэ эдийн засгийн өсөлт
бүтээн байгуулалтаа уялдуулж харах хэрэгтэй. Энэ хоо хөгжлийн гол суурь нь л хүн өөрөө байх л хэрэгтэй болоод байна л тийм шүү дээ. Ер нь хөгжил гэдэг чинь өөрөө хөгжлийн гол зорилго юу юм тийм ээ. Хүн өөрөө сайхан амьдрах, хүн өөрөө сайхан амьдрах орчныг бий болгох зорилго шүү дээ. Гэтэл хүний одоо зүгээр үг гэдэг амьдрах орон сууц явах замын шийдэлд байгаа мөртлөө хүний тэр оюун санааны төвчх тийм ээ. Одоо хүн одоо бие алдраа үүдэх юм оюун санааны төвчх тэр нөхцөлийн одоо орчиход бусад нөхцөлийн бүрдүүлээд өрөөсгөлөө тэр юм үгтэй хүний орчны бий болгоод байгаа нь өөрөө одоо хүний хөгжлийн одоо тийм өвдөгш одоо боломжийг бүрдүүлэх талтай бол алтай гаргаад байгаа л гэж ойлгох хэрэгтэй байна тийм. Тэгэхээр ярьцлахын үндсэн сэдвийг бас уяльтай. Жишээлбэл 57 дугаар орчин болгонд маш олон улс орны одоо бас төлөөлөл оролцсон. Тэгэхээр үгд ухааныхаа хөгжлийг дэмжиж, за гэр бүлийн хөгжлийг дэмжиж гэж одоо бүр за гэр бүлийн хөгжлийг дэмжих замаар огт эмчтэйчүүдийн эсрэг тэр хүчирхийлэлээ одоо бас бууруулсан, бууруулж чадсан, амжилтанд хүрсэн тийм дуршлагыг өөрөө таа сайжулж харсан. Яг л зөв зарим улс орны одоо төлөөж ирсэн хүмүүсийн одоо илтгэл тийм ээ хэлж байгаа үгэнд бол бас зарим амжилтуудыг бол дурдж ирсэн. Жишээ нь одоо үед энэ төрийн бодлого тэр салбар дундын бодлого зөв одоо хоновчтой тодорхойлсноор одоо энэ одоо янз бүрийн хэлбэрийн хүчирхийллийн одоо гинтергийг одоо бууруулах тийм ээ эхний алхмуудыг бий болгосон. Аа тэгээд урд нь тэр тухайн улс орны төр одоо засгийн бодлогын төвшинд одоо анхаардгуулсан олон асуудлуудыг одоо тэр засгийн бодлогын төвшинд одоо анхаарлын төвд нь оруулж чадсан. Одоо юу гэдэг амжилт гэж болохоор одоо тийм асуудлууд бол одоо яригдчихсэн л та. Ялангуяа энэ хүчирхийллийн асуудал чинь эмэгтэйчүүд өгтөн эсрэг нь хүчирхийллийн асуудлын одоо баг одоо 40 орчим хувь 70 хэлбэртэй байд юм байна. Тэгээд энийг эртэлэрүүлэх таслан зогсоох хорон нөлөөг арилгах гэдэг энэ тал дээр бол одоо олон улсын хэмжээнд бол нэлээ ахицтай ажиллаж байгаа орнууд бол өөрсдийнхөө туршлагаас бол ярьж ирсэн. Манайд ч гэсэн хүмүүсдэр тал дээр анхаарах шаардлага байгаа л юм. Тэгэхээр энэ чуулганыг өгтөд Эрдэнэ дотоод эмэгтэйчүүдийн чуулганыг зохион байгуулсан гэж ойлгож байна. Тэгээд Эрдэнэ дотоод эмэгтэйчүүдийн маш том чуулган боллоо. За яг сая 3 сарын 8-ныг өгтөд Улаанбаатар хотод эмэгтэйчүүдийн нүдээрээд бас нэг том чуулган боллоо. Ингээд олон чуулган боллоо л гэдэг. Иймэрхүү одоо чуулган дээр хамгийн хөгжлөл нийгмийн хамгааллыг ямар хэр анхаарлаа хандуулдаг юм бэ? Газар Орхон аймагт болсон эмэгтэйчүүдийн одоо үндэсний чуулган бол Орхон аймгийн одоо Стронг аймаг газар уулын байжуулах эрдэнэ төлөвтэй хамтарч Орхон аймагт бол хамгийн хөгжлийн хамгааллын яам бол зохион байгуулсан. Тэгээд манай яамнаас энэ одоо эмэгтэйчүүдийн чуулганы хийхтэй руу нөгөө ярьжсэн хуамын хөгжлийн цогц судлагын баримтчийг босруулах явцад одоо ялангуяа эмэгтэйчүүдийн бүлгийн өмнө толгомдож байгаа асуудлууд эмэгтэйчүүд хөгжлийн чиглэлээр ямар одоо төрийн бодлого арих вэ гэдэг тодорхойлох зорилгоор энэ чуулганыг бол хийсэн. Тэгээд энэ чуулганд бол эмэгтэйчүүд маш идэвхтэй оролцсон. 21 аймаг бүрэн төлөөлөлтөд орсон 9 дүрэн төлөөлөлд оролцсон. Тэгээд энэ чуулганаас харж байхад бол эмэгтэйчүүд манаас нийгмийн одоо ихтгэл асар өндөр өөрсдөө хэрхэн төлөө тэмцэх одоо тийм зориг дүүрэн байдал харагдсан. Ялангуяа тэр эмэгтэйчүүдээс мөн тэр хуулийн төлөөлөгчдөөс гарч байгаа санал одоо тийм ээ хүсэлтүүд бол маш олон гарсан. Эндээс харахад бол үнэхээр одоо энэ ялангуяа эмэгтэйчүүдийн эрх хөгжлийн чиглэлээр бол одоо төрийн бодлогын төвшөнд бол эмэгтэйчүүдэд өөрсдийнхөө асуудлыг оруулах сонирхол зориг бол өндөр байгаа юм байна тийм гэж харагдсан. Ахын нүвийн нэмэгтэйчүүдийн эрхийн асуудлаар хийсэн 57 дугаар чуулган за саяын одоо олон улсын нэмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрөөр гээд энэ ажлууд маань үндсэндээ нэг юм одоо цогц судлалын төвшнөл ажлууд болж явагдсан л даа. Тэгэхээр одоо энэ чуулганы яригцсанэр санал санаачлууд удахгүй босруулагдсан тухайн хамгийн хөгжлийн бодлогод одоо тусгалаа олсноор чуулганы үр дүн одоо илэрнэ гэж бодож болох юм. Үндсэндээ яг зөв нилээд хэсэх нь бол үндсэндээ энэ одоо бодлогын баримт чигт бол тусгалаа олно. А зарим асуудлууд бол жишээ нь одоо маргаашнаас эхлээд одоо тэр асуудлыг судлаа, тэр хэвчлээд эхлэх асуудлууд Монгол болсон тийм. Тэгэхээр энэ дээр бол хамгийн хөгжлөлийг малын ам бол өөрөө бодлого анхаарлыг бол тавьж ажиллана. Одоо манай гол ажлын хэсгүүд бол үндсэндээ энд бол ажиллаад эхэлсэн байна. Бодлого гаргасны дараа нэг тийм сурчлагын ажил маш сайн хийх хэрэгтэй юм шиг үлээ. Ягаад тэгэхээр айгүй олон чуулган болдог үндэсний хэмжээний салбарын хэмжээний
гэхэд үрдүн юм бэ гэдэг хүмүүс асуугаад байдаг. Гэтэл яг магадгүй ингээд бүтэн гоорчихсан бичиг барьд одоо бичиг барьд баримтчгийнхээр ингээд бичгээр одоо буучаад амьдрал дээр одоо дагаж мөрдөхөн өөр үрдүн байгаад гэдэг тэр хүмүүс болж харддаг. Тэгээд чуулган ямар ч үрдүнгөө болж өнгөрлөө гэдэг ч юм уу буруу чи ойлголтууд бас нэг нь байгаад гэдэг юм лээ. Тэгэхээр яг дараа нь гарсан үрдүнгөө сурталчлах ажил дутаад байдгийн болов гэсэн бодол бас миний зүгт байдаг юм. Миний бодлоо ярилцлагын төгсгөлд сэдвээсээ хазаас нэг асуулт асууя. Энэ бол үзэгчийн зүгээс ирүүлж байгаа асуулт. Хүний хөвлөө сангийн 21,000 төгрөг авчаадаг өрөгдөд нөхөн олохоор уусан. Тэг энэ ажил ер нь аль шатандаа одоо гацаад байна. Энд бол гацаад байгаа зүйл байхгүй шүү дээ. Ер нь бол хүн амын одоо бас цөөнгүй хөө энэ одоо хүний хөвлөө сангаас авах хэвээр 21,000 төгрөгийнхоо мөнгө бол авч хэмжээгүй тийм ээ. Тэгээд зөв шинжилгээ засгийн газрын хувьд бол энэ 21,000 төгрөгийг тавьж болгох үүрэг бол байхгүй. Төрийн засгийн газрын одоо хийж хэрэгжүүлэхээр авсан хамлалт мөрөөдлөрийн биелэлтэй асуудал шүү дээ. А гэхдээ бид өнөөдөр төрийн залгам чанарын асуудал нэгдүгээр, хоёрдугаар тэгвэл нэгэнт хүн амын манд дийлэнхүүний мөнгө автсан тийм ээ. Цөөхөн хөв бол аав үлдсэн гэсэн. Тэгэхээр энэ дээр одоо бас энэ иргэдийнхээ эрхийг дээдлэх зарчмаар бид нар төрөө онд энэ асуудлыг засгийн газрын хурлаар хилэлцээд тэгээд нийт 32 төрөн төргийг бол энэ оны 2013 оны улсын төсөвт суулгаар батлуулсан хүний хөгжлийн сангийн төсөв дээр. А тэгээд хүний хөгжлийн санг маань оны ихэнд бол бүрдүүлчих юм уу гэдэг. Ягаад гэвэл Уулуур хаан одоо бол одоо яг энэ хүний хөгжлийн сангийн орлогыг бүрдүүлж байгаа бол компаниуд юм аа үйл ажиллагаа одоо эхлэегүй тийм ээ. Орлого доороогүй төлөрөөгүй эндээс одоо хүний хөгжлийн санд төлөвлөх мөнгө хөрөнгө хараахан бий болоогүй яг юм цаг шүү дээ. Тэгэхээр одоо бидний тооцчгаар бол 4 сарын дундуур сүүлээс эхлээд энэ хүний хөгжлийн сангийн бүрдүүлэлт бүрдэж эхлэх болов. Тэгээ яг энэ сангийн одоо орлого бүрдэж эхэлсэн цагаас эхлээд бид нэгэн хүний хөгжлийн сангийн төсөвт батлсан дээр одоо зарлахын зүйл тийм энэ одоо үлдсэн мөнгө олох ажлыг эхлүүлнэ. Энэ ажил бол утгагүй эхэлнэ. Тэгэхээр энэ дээр бас ямар нэгэн одоо зориуд санаатайгаар саатгуулдаг юм уу? Олохгүй байгаа зүйл бол байхгүй ээлний хэлбэр. За баярлалаа. Ингэ бидний ярилцах цаг дуусчихсан үзэгчдээ хамгийн хөгжил нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ манай институтад ажиллаж нэгц үзэсгэлэнт байгууллагын эдийн засгийн нэгэн зүйл эмгтээчүүд ажилтны комиссийн 57-р чуулганд Монгол Улсын засгийн газар ямар байр сууриас оролцсон талаар үзэгчдээ хүнд мэдээлэл өргөлөө. Таны ажилд амжилт хүсье. Баярлалаа.